Саманэн энэ хувь бичилгээр тус дээр үүсгэсэн ажлыг хэрхэн батлах талаар танилцуулах болно. Эхлээд task management функц рүү орно. Энэ хуудсанд тухайн өнд үүссэн бүх ажлууд батлах шаардлагатай болон батлсан нийт ажлуудын тоо харагдах болно. Ажилтнуудын үүсгэн батлуулахар хүлээгсэн ажлыг та дараах гурван аргаар хайх боломжтой. Нэгдвэрт filter буюу шүүлтүүр ашиглаж хайх, хоёрдугаарт үүсгэсэн ажлын нэрээр хайх, гуравдугаарт хуцаасаа хайх. Өсвсөн ажлууд он сарын дарааллаар хууцсан байрлах учир таны батлах гэж буй ажлыг сүүл дээсгсэн бол хамгийн сүүлийн хутс руу очихыг зөвлөж байна. Энд арж хутцыг нэг нэгээр ниг нь солих бол харин дарснаар хамгийн сүүлийн хутс руу шууд шилжих болно. Дээрх аргуудын аль нэгийг ашиглан ажлын хасны дараагаар тухайн ажлын нэр дээр дарс орно. Ингэснээр өсвсөн ажлын дэлгэрэнгүй мэдээлэл хараг тохолно. Юуний өмнө та энэ хэсгээс дараах мэдээллүүдийг шалгах хэрэгтэй. Ажлын код боيو ажлын төрөл функц ажлын нэрний томьёолол ажлыг хариуцсан гүйцэтгэх ажилтны нэр хариулсан хамааралтай ажилтнуудын нэрс тухайн ажлыг хариуцах ажилтны харьяалагдах газар хилтэс ажлын давтамж ажлыг гүйцэтгэхэд ашиглах алгоритм алгоритмын үр шат бүрийн эхлэг болон дуусгах хугацаа гэсэн дээрх мэдээллүүдийг оновчтой тодорхойсхисгийг шалгана хэрв тухайн ажлыг үсгсэн ажилтнаа дээрх мэдээллүүдийг оновчтой тодорхойсон бол confirm бив батлах товчийг дарж ажлыг батлна Харин дээрх мэдээллүүд алдаатай үлсэн. Дахин засварлах шаардлагатай болрогчгүй буюу буцаах тавчтай тарж ажлыг боцаана. Танд амжилт хүсье.